сумыг жишиг болгосон жишиг сумтай хоёр сумтай жишиг сумтай аймаг ерөөсө байдгүй юм байна. Тэгээд энэ бас өөрө төр нэг хөрөнгө оруулалтын талаар ярьж ирсэнд би олон удаа сонсон учраас мэдчихэв. Баян Хонгор аймаг бол ерөөсө бүтээн босгосон дор мөнгөөр хизээ нэг дутагдаагүй. Тэгээд намын тэр ялгаа малгаа байдгүй шүү бид нэр бэлэг салга болоод тэр амралт суудлын гадраар дураараа зугаж явдгаа. Хариуд нь ерөөсө баярлаа гэж үзээгүй. Хариу үг нь манай баян хонгорчууд ялангуяа баян овоочууд өнөөдөр өдрөө сонгосон зүгээрээ. Ийхүү иргэд өмнө нь гурвантаа ихтгэл хүлээлгсэн төрийн төвшөдөд халуун дотноор хүлээ авлаа. Харин нэр дэвшигч Батулга та бүхэн өмнө нь надад 3 удаа ихтгэл хүлээлгсэн. Энэ удаа 4 дэх удаагаа зодглох гэж ирлээ гэдгийг уулзалтын эхэнд онцоллоо. Тэрээр уулзалтын үеэр өөрийн санаачилсан бодлогын олон хөтөлбөрөөр иргэдэд тайлгансан юм а. Түүний хувьд улсын хуралд 3 сонгогдож, төрийн сайдаар 2 ч удаа ажиллахдаа төрөөс баримтлах авт зам төмөр зам болон хөдөө аж ахуйн бодлогыг батлуулсан. Алсыг харсан хэтийн төлөвийг тодорхойлсон бодлогууд одоо үргэлжлэх ёстой. Ингийн тулд сайн баг, гар нийлсэн хамт олны хүч хэрэгтэйг онцолжлаа. Түүний сүүлд санаачилсан нэг зэрэг нэг үндэстэн хөтөлбөрийн талаар иргэд ихээхэн сонирхсон энэ хөтөлбөр тойрсон иргэдийн асуултад хариулт өглөө. За 100 мянган зэрэг гэдэг бол эдийн засгийн хямралаас гарах гэдэг энэ хөтөлбөр юм байна. Харамсалтай нь энэ хөтөлбөр явсаар байгаа 60,000 төр очиж эхэлсэн. Гэхдээ чамлахаар чан гатгах гээд 60,000 зэрэг эхэлсэн. 100 зэрэг нь Баян сургуулийн төвдөр байгаа. Энд байгаа зэргийн анги дээр байгаа. За мөнгөгүй гэж ярьж байна. Энэ бол дандаа Монгол төгрөгөөр хийгдэх худалдаа. Улс болгон өөрийн банктай байдаг. Монгол улсад Монгол банк гэж байдаг, тийм ээ. Энэ банк өөрөө дотоодынхоо төгрөгийг хэвлэх эрхтэй байдаг. Улс болгон өөрсдийнхөө мөнгийг хэвлэх эрхтэй байдаг. Хэрвээ энэ хөтөлбөр гадаадаас хамаарахгүй дотооддоо амжих юм бол Монгол улсад мөнгө байхгүй гэж ярьдаг бол цохомл хэрэгээ. Мөнгө байгаа. Зүгээр энийг зөвөр өдөртөө даваад явчих өдөртөө. Баяа овоосын далтартнууд олон бий. Тэдний нэг болох Монгол улсын аваатай мөрчин дэлхийн авар урамцдаг өнөөдрийн уулзалтад хүрэлцэн ирсэн. Нутгийн иргэд түүнд Риогийн Олимпиад төрийн талбайгаа мандуулахыг хүсэж амжилт хүслээ. Харин Гавьяд тамирчин урамцдаг за нутагтаа ирж асар их хүч энерги авлаа. Алтан медаль авч нутгийнхаа нэрийг гаргахын тулд хичээх болно. Мөн хамтын хүч амжилт 9-р тойрогт нэр дэвшигч Батулгыг багаар нь дэмжихийг уриалж байна гэдгийг гэлээ. Уулзалт ихээхэн үр дүнтэй болсон. Харин Батулга гишүүн газар нутгийн бүрэн бүтэн байдал үндэсний аюулгүй байдлын төлөө монголчууд нэгдэх цаг ирснийг тодтгосон. Нэгдгийн тулд их хурлд сонгогдох 76 гишүүн бүгд эх орныхоо төлөө зүрхэн цохилдог байгаасэ гэж за улсын хурлын гишүүн 9-р тойрогт нэр дэвшигч Батулга иргэд хөдөлмөрчдөд хийсэн уулзалтаар онцлсон.